Оромын төргийн үзэгчдээ өнөөдрийн мэдээллийн хөтөлбөр үзэгч та бүхэнд хүргэхэд бэлэн болсон байна. Анхаарлаа хандуулно. Ингээд та бүхэндээ Хинтээ аймагт өрнөсөн мэдээллүүдийг танилцуулъя. Эхний мэдээ. Хинтээ аймаг сонгуулийн насны 51194 сонгогчтой 18 сум 4 тосгоны 89 хэсгийн хорон дээр 1300 орчим төрийн албан хаагчид ажиллаж байгаа. Гарын 6 дугаар сарын 2-ны өдрөөс хойш халдвар авсан 70 орчим иргэн Хинтээ аймагт байгаа эдгээр иргэд ерөнхийлөгчийн сонгуульд санал өгөх боломжгүй юм а. Ерөнхийлөгчийг сонгох сонгуулийн зөөврийн хайрцгаар санал авах маань өнөөдөр өглөөний 9 цагаас орой 22 цагийн хооронд үргэлжлэнэ. За Хинтээ аймгийн хэмжээнд зөөврийн саналаар 960 гаруй орчим иргэд маань одоо саналаа өгнө гэсэн сонгуулийн оронд мэдээлэрсэн. За баг тусбар дээр ингээд зохион байгуулалт гаргаж зөөврийн хайрцгаар санал авах үйл явдал маань ийхүү үргэлжилж байна. За 4-р багийн бид зөөврийн хайрцгаар санал авах үйл явц ер нь хэрхэн өрнөж байгаа талаарх мэдээллийг бид газар дээрээс сурвалжлан хүргэж байна. Тэгэхээр танай 4-р багийн тухайд одоо хичнээн одоо иргэд маань зөөврөөр хайрцгаар саналаа өгөхөр байна. Тэр дундаа яг одоо тусгаарлалтанд байгаа иргэд маань хичнээн өгөхөр байна. За санал авахдаа та бүхэн ямар одоо журмыг мөрдөн орж байгаа бол айлууд. За манай 7 дугаар хэсгийн хорооноос зөөврийн битүүнчин саналын хайрцгаар 14 хүн саналаа өгнө. Үүнээс 5 хүн нь бол хэвтрийн дэглэмтэй 9 хүн тусгаарлалтанд байгаа хүн байгаа. За одоо ингээ одоогийн байдлаар яг гэрийн дэглэмтэй байгаа хүндэтгэл үүсгэх шалтгаантай 5 айлаасаа 5 сонгогчоос аваад байна. За бид бүхэн айлаасаа саналаа авахдаа ингээд халдвар хамгааллын дэглэмээ баримтлаад эхний хүн ороод халууныг үзээд тэмдэглэл хийгээд дараагийн хүн ороод ариутгалаа хийгээд дараа нь нөгөө нэрсийн жагсаалтан дээр гарын үсэг зурулах хүн орж гарын үсгээ зуруулаад дараа нь саналын хуудасаа саналаа авах хүн орж саналыг аваад тэгээ санал авсны дараа дахиад мөн ариутгал яваад тэгээд төгсгөлд нь хуруунд дээр нь тэмдэглэгээ хийгээд ингээд саналаа аваа явж байна ийм дараалалаар. Хинтээ аймаг 76,000 орчим хүнтэй сонгуул өгөх насны 51,194 хүн саналаа өгнө. Зөөврийн хайрцгаар санал авах 942 иргэн сонгуулийн хороонд хүсэлтээ гаргаж өглөөний 9 цагаас эхлэн санал авах үйл ажиллагаа эхэллээ. За гэрээний тусгаарлалтанд байгаа 332 иргэн эрүүл мэндийн шалтгаантай болон биеэр очиж санал өгөх боломжгүй иргэд 616 байгаа юм а. Эдгээр иргэдээс хэрхэн хайрцгаар санал авч байгааг бид сурвалжиллаа. Сонгуулийн зөөврийн хайрцгаар санал авах үйл ажиллагаа өнөөдөр өглөө эхлээд одоо хуулийн дагуу явж байна. За аймгийн хэмжээнд нийтдээ 18 сумын 89 хэсэг дээр 948 иргэн зөөврийн битүүнжилсэн саналын хайрцгаар санал хүсэлтээ гаргасан байгаа. За энэ дотор бол ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хууль заасны дагуу үндслэлээр өөрөөр хэлэх юм бол одоо гэртээ эмчилгээ хийлгэж байгаа эрүүл мэндийн шалтгаанаар цагдаа хоригдсон гэх мэт хууль заасан 4 шалтгаанаар хүсэлтээ гаргасан 616 иргэн байгаа. Засгийн газрын 152 дугаар тогтоолоор батлагдсан коронавирустай холбоотой авч хэрэгжүүлэх төр журамд заасны дагуу гэрийн ажилтнанд байгаа 332 иргэн зөөврийн битүүнжилсэн хайрцгаар санал хүсэлтээ гаргасан байна. За эдгээр одоо нийтдээ 948 иргэний саналыг авахаар одоо 89 хэсгийн хорооноос томилогдсон ажилтнууд ажиллаад явж байна. За аймгийн хэмжээнд бол коронавирусын одоо халдвар аваад эмнэлэг тусгаарлагдсан өвчтнүүд бол 6 сарын 2-ноос өмнө байгаагүй. Энэ ерөнхийлөгчийн сонгуулийг зохион байгуулахтай холбоотой сонгуулийн ерөнхий хорооноос баталсан журам зааснаар бол COVID-19 улмаас халдвар аваад эмнэлэг тусгаарлагдсан эмчлэгдэж байгаа өвчтнүүдийн хүсэлтийг тухайн эмнэлгийн захиргаа 6 сарын 2-ны өдрөөс өмнө сонгуулийн хариалах хэсгийн ороонд нь хүргүүлэх ёстой байсан. Тэгээ манай дээр бол 2-ноос өмнө ийм тохиолдол гараагүй. Зүгээр гэрийн ажилтнанд байсан болон байгаа иргэд бол тухайн хэсгийн хороо нь тухайн иргэдтэйгээ холбогдоод хүсэлтийг авсан байна. Захимаар авсан. Тэгээ энэ нь бол 332 иргэн байна. Гэхдээ өчигдөр Ганшир суманд гэрээ ажилтнанд байсан 2 иргэн коронавирусын халдвар авсан болохын тогтоогдоод аймгийн нэгдсэн эмнэлгийн халдвартын тасагт хүргэж ирсэн байна. За аймгийн нэгдсэн эмнэлгийн халдвартын тасаг дээр сонгуулийн байгууллагын ажил тусалцаа үзүүлэх зорилготой сонгуулийн сургалтандаа хамрагдаад гэрчлэгээ авсан эмнэлгийн 3 ажилтан байгаа. Тэгээ энэ 3 ажилтан
тухайн одоо халдвар аваад эмнэлэгт хэвтэж байгаа хоёр иргэний саналыг өгүүлэх ажлыг зохион байгуулна. Гэхдээ Галшир сумын харьяалах хэсгийн орооныхон зөөврийн харьцаагаар авахаа ирсэн тохиолдолд энэ санал авах үйл ажиллагаа зохион байгуулна. За Хинтээ аймагт өнөөдрийн байдлаар халдвар болсон 70 орчим иргэд халдварын тасагт хэвтэн эмчлэгдэж байна. Эдгээр иргэд санал өгөх боломжгүй гэдгийг Хинтээ аймгийн сонгуулийн хорооны дарга хэлж байна. Ямар ч байсан одоо Монгол Улсынхаа иргэний хувьд санал өгөх хүсэлтэд өгсөн. Тэгээд үүний хүрээнд өнөөдөр одоо саналаа өглөө. Тэгээд би хүсэлтэд бол ганцаараа өгсөн байгаа. Гэртээ бол одоо хариунд байна. Боломжийн гэж бодож байна. Тэгээд ямар ч байсан бүгдээрээ хамгаалттай байна. Бас тэгээд ариутгал халдвар гүйцэлт юм бол хаанаас хангаад явж байна. Чи сонгох сонгуульд та зөөрийн харьцаар саналаа өгч байна. Хэд удаага ер нь ингээ зөөрийн харьцаар саналаа өгч байна. Энэ ч одоо анхны болж байна уу да бараг. Үгүй энэний түрүүний оны юуны сонгуульд бас зөөрөөр өгсөн баха. Хоёр л удаа болж байгаа. Халдвар хамгааллын дэглэм болон бусад зөвлөдүүдийг эдгээр хүмүүс маань яаж та бүхэн тайлбарлан ойлгуулж байна? Яг энэ телевизээр туршиж ярьж байгаа юм чи. Хүн орж ирэх нь чаварлаа шүү дээ одоо. Тэгээ хүүхдүүд хэлдэг юм. Тэгээ энэ телевизээр ч одоо туршиж ярьж байгаа юм чи. За Хинтээ аймгийн хувьд хамгийн холоос саналаа өгөх иргэд бол Хөлийн мананд явж байгаа Заславын албан хаагчид. Тэдний саналыг байгаа газарт нь очиж зөөрийн харьцаар саналыг нь авна. Мэдээллийн хөтөлбөрт хамтдаа үзэгчдээ баярлалаа. Дараагийн мэдээ. Улаанбаатар хотоос Чингис хот чиглэлийн 333 км замыг ондог дугуугаар туулсан хүн бол Хинтээ аймгийн иргэн Жавхлан төгс юм а. Тэрээр хүүхэд байхасаа дугуйн спортоор хичээлсэн байна. Түүний хувьд хамгийн холын аяллах нэг энэхүү аялал байсан байна. Дугуйн спортод сонирхогч Улаанбаатар хотод ажиллаж амьдардаг Хинтээ нутгийн иргэн Жавхлан төгс ундаг дугуйгаар нутгийн зүг хөлгийн жолоод залах шалтгаан нь эхнэр хүүхэдтэйгээ уулзах зорилготой гэлээ. Сүүлийн 1 сарын хугацаанд хөл хорионы үед тэрээр 1000 гаруй км замыг туулсан байна. Хот хоорондын таксинд олуулаа зорчихоос илүүтэйгээр эрүүл мэндийн хайрлаж хойбиндоо хөтлөгдөн энэхүү аяллыг хийх болсон байна. Улаанбаатар хотоос 200 км зайд Цэнхрийн гол дээр буудалсан түүний хувьд машинаар явснаас илүү дугуйгаар аялах нь байгалийн сайхныг мэдрүүлдэг гэдгийг хэлж байлаа. Өглөө гарсан. Тэгээ сая өчигдөр явж хагаад Цэнхрийн гүүрэн дээр нэг хончоод тэгээд өнөө өглөө хөдлөл орж ирлээ да. Дугуйн спорт гэхээс илүү ерөнхийдөө дугуйг бол өдөр тутмын амьдралдаа хэрэгэлдэг ажил гэрээрээ орно гэх юм чинь тэгэл яг бол спортоор л хичээлдэг. Машинтай явхад ингээл нэг жирэлзээл өнгөрдөг шүү дээ тийм ээ. Тийм биш. Дугуйтай ингээ явхлаар очин тойрны байдлаа хараад байгалаа хараад ингээ явхад бас тийм гоё л байлаа. Замын хүмүүс асууж лээ. Зарим нь суугаа явах уу гэж байгаа шиг. Тий. Голын ирэг дээр хоногдгоо байсан. Сайхан голын чимээ сонсоол. Хаантын дууч төрөн бас байгууллагын гишүүд хэдэн залуучууд намайг сая дуутын даваан дээр ирж тосч авч наашаа хамт чийж ирлээ. Тэгээ сонирхол нэгтэй хүмүүстэйгээ хамт чийгээд явхад сайхан байлаа. Хан Хинтийн дугуйчид клубын тамирчид Жавхлан төгсийг аймгийн төвөөс 60 гаруй километрт байрлах Дуутын даваа гэх газар тосон авсан бөгөөд клубын гишүүд залуу насны эр зөрөг дэвсвэр дэвшээр гаргасанд бахархаж байгаахан хэлсэн байна. Мөн Хинтээ аймгийн иргэд сошиал ертөнцид урам хайрлсан амжилт хүссэн комментуудыг ихээр бичсэн байна. Дугуй аялалтаа ингээд Хинтээ аймгийн дугуйч нь гараад өнөө өдөр 16 цаг үед одоо ингээд Хинтээ аймагтаа хөрөлцөн яриад байна. За ингээд эр хүний төсвөр дэвчээр цаг агаар сороо ингээд өдрийн халуун энэ бүхнийг ингээд туулаад одоо ингээд 300 хэдэн километр газар ингээд туулаад ирнэ гэдэг бас хэцүү чанга бэрхшээлтэй байдаг. Тэгээд энэ залууга ямар ч бас ингээд цаашийн спорт хөдөлмөр ажил бүхэнд ингээд амжилттай хүсье яриа. Ундаг дугуй болон мотоциклын спортууд манай улсад сүүлийн жилүүдэд их хөгжиж байна. Улаанбаатар хотын Red Falcons клубын гишүүд мөн Улаанбаатараас Чингисээс Барангурт гэсэн чиглэлд аялаж байгаатай мөн таарсан юм а. Хүсэл сонирхолд нийлсэн залуус энэ жилийн анхны аяллаа инхүү эхлүүлсэн байна. За манайх Red Falcons Улаанбаатар клуб. Тэгээ энэ зуны ээлжид зуны аялал маань өнөөдөр эхлээд эхний аяллаа Сүхбаатар аймагаас эхлээд Улаанбаатараас гараад одоо Хинтэд ирээд Хинтийн телевизээр хараад ингээ бас баяртай боллоо. Яг энэ жилд энэ корона хөл хорой гэсээр байгаад зуны ээлжид аялал маань жоо оройтч эхлээд өнөөдөр эхлээд Сүхбаатар аймагаас эхлэх гээд явж байна. Сүхбаатар руу явж байна. Тэгээ одоо Хинтэд нэг төр бодолч бензин авчаал цаашаа явна да.
Ер нь бол зүүн тишээ зуншлах сайхан байна. Тэгээ жолоочтой хэлэхэд хур төтрүүлэхгүй дөрмөө бариад сайхан явах хэрэгтэй байна. Замд бас зам эвдрэл гэмтэлтэй байна. Яг ер нь бол мөцөг сонирхтой залуучуудад хэлэхэд ер нь бол сайхан л хобби л доо. Чөлөө цагаа зөв боловсон өнгөрөх энэ тентнийг баар савн сууж яхаар ингээд байгальд агаар сайхан аялаад хол зам тулаад хол замд нөхөрлөөд ингээд явах сайхан шүү. 10 гаруй жилийн төвхтөө Red Falcons клубын мотоциклчид Монгол орныхоо 21 аймгийн 19 аймаг руу аялсан байна. Дорнод болон Өмнөгөө аймагт салбарт аяллаа. Тэдний дараагийн аялал Баян-Өлгийн аймгийг зорих юм а. Дараагийн мэдээ. Хинтээ аймгийн Улаан загалмайн хорооноос санаачлан дэлхийн цусны донорын өдрийг угтан 103 аймгийн улаан загалмайн хороодууд болон хүндэт доноруудыг хамруулсан цахим уулзалтыг өнөөдөр зохион байгуулж доноруудаа хүндэтгэл үзүүллээ. 2004 оноос эхлэн дэлхийн нийтээр жил бүрийн 6 дугаар сарын 14-ний өдрийг цусны донорын дэлхийн өдөр болгон тэмдэглэх болсон билээ. Бусдын амь насыг аврахын төлөө цусаа бэлгэлдэг ачтан доноруудын ариун үйлсийг сурталчлах, тэдэнд талархал илэрхийлэх, олон нийтэд алдаршуулах, сайн дурын авлаггүй сайн дурын донорыг игнийг өргөжүүлэх зорилготой энэхүү томоохон үйл ажиллагааг Монгол улс 17 дахь жилдээ тэмдэглэн өнгөрүүлж байна. Энэ жил цусаа бэлгэлж, зоглох зүрх бүхнийг аврын уран дор тэмдэглэх юм а. Би одоо цусаа өгөөд 31 удаа цусаа өгчөөд нэг удаагийн цусаа өгөлтөөр бол 3 хүний амь насыг авардаг. Тухайн үед тэр цусаа өгч яах гэдэг маань тэр бахархалтай зүйл айлд амьдралд хүнд амьдралд бэлгэлж байгаа туйлд их баяртай байна. Миний ээж 76 настай хүн байдаг. Ходоод таярах мэсцаслет засалд ороод цусны дутагталд ороод за Хинтээ аймгийн докторууд маань одоо хүндэт донорууд маань 8 литр цус хэлбсэн. Одоогийн байдлаар ер нь наашаага эргэсэн. Дэнсгийн амьдрал хатасгат ороод агалгаанд ороод тэгээд одоо амь насыг аварсан. За 25 хүний цусаар 8 литр цус хэлбэж ээжийн амь нас аврагдлаа. За тэгээд энэ дэлхийн донорын өдөр одоо тухайлах юм байна. Эрхэм хүндэт доноруудаа за сүүн цагаан зам нь өлзийтэй байх эрүүл дэвшүүлье. Хинтээ аймгийн хэмжээнд 800 гаруй донор байдаг. Түүний 454 нь Хэрлэн суманд ажиллаж амьдарч байна. 35-аас дээш насны 100 гаруй хүний амийг аварсан 62 хүндэт донорууд байна. Энэ өдрийг угтан донор танд баярлалаа. Насан туршидтын дунд загтлын уралдаан эрхэм доноруудад гэнтийн бэлэг барих, доноруудад аймаг сумын шагнал гардуулах зэрэг үйл ажиллагааг зохион байгуулахаар төлөвлөсөн байна. За жил бүрийн 6 сарын 14-ний өдөр дэлхийн цусны донорын өдөр болдог байгаа. Тэгээ энэ жилийн одоо цусны донорын өдрийг бас дэлхийн нийтээрээ цусаа бэлэглэж зохилох зүрх бүхнийг аварья гэсэн энэ уран дор бол тэмдэглэн өнгөрүүлж байна. Тэгэхээр бид нар Хинтээ аймгийн Улаан загалмайн хорооноос доноруудынхаа энэ өдрийг тохиолдуулаад Хинтээ аймгийн хэмжээнд төдийгүй одоо бүсийн 2 аймаг Сүхбаатар, Дорнот аймгийнхаа Монгол улсын хүндэт донорууд авлаггүй цусаа бэлэглэж байгаа доноруудыг оролцуулсан захин уулзалтыг бас зохион байгууллаа. Тэгэхээр уулзалтын ажиллагаанд бол бас манай донорууд бас идэвхтэй оролцлоо. За мөн нөгөө төгөр бид нар бас энэ 6 сарын 14-ний өдрийг угтаад доноруудаа одоо талархал илэрхийлсэн сэтгэлийн одоо үгээ илэрхийлсэн ийм одоо загтлын уралдааныг зарласан байгаа. Донор тандаа баярлая гэд. Тэгэхээр энэ одоо уралдаанд насан туршидтын дунд зохион байгуулж байгаагаараа онцлог. Тэгэхээр энэ уралдаанд бас манай хүмүүс бас идэвхтэй оролцоорой гэж би бас уриалмаар байна. За мөн цаашлах юм бол бид нар бас доноруудаа хүндэтгэл үзүүлэх арга хэмжээнүүдийг жил болгон зохион байгуулдаг. Энэ жил хэдийгээр ковидын нөхцөл байдал хүнд байгаа үед ч гэсэн бид бас энэ үйл ажиллагаагаа зогсоохгүй бас үргэлжлүүлнэ. Өөрөөр хэлэх юм бол хүний амь насыг аврахын төлөө өөрт байгаа цусаа бэлгэлдэг ийм одоо ачлалтай сайхан хүмүүстэй бид нар бас хүндэтгэл үзүүлэх ёстой. Энэ бол нь бас бид бүхний одоо бас ажлын нэг онцлог юм аа. Тийм учраас энэ хүмүүсээ алдаршуулах, за цаашлах юм бол энэ хүмүүстэй хүндэтгэл үзүүлэх арга хэмжээг Өндөр хаан телевизтэй хамтарч зохион байгуулна. За нөгөө төгөр бид нар бас аймгийн засаг дарга тамгын газар, за мөн Чингис хотын одоо засаг даргын тамгын газартай хамтраад бас энэ хүмүүстэй хүндэтгэл үзүүлэх шагнал олгох энэ үйл ажиллагаануудыг одоо төлөвлөөд явж байна. 350 мл цусны цаана 3 эрдэнэт хүний амнаас аврагддаг тул донор хүний үүрэг оролцоо ямар чухал болохыг мэдэх хүн цөөн тул эдгээр хүмүүсийг алдаршуулах, донорын игнийг тэлэх, залуу донорыг нэмэгдүүлэх шаардлага тулгарч байгаа юм. Цар тахалтай байгаа энэ үед донорын хэрэгцээ чухал байгааг мэргэжлийн хүмүүс ч онцолж байлаа.
Өнөөдрийн мэдээллийн хөтөлбөртэй хамт байсан үзэгчдийн баярлалаа. Үдшийг сайхан өнгөрүүлээрэй.